гэрэл нь мал амьтны өвчнөөс урьдчилан сэргийлэх, тэнцэх, эмчлэх, мал амьтны гаралтай хүнсний болон хүнсний ус түүхий эдийн ариун цэврийн үзлэг, лабораторийн шинжилгээ, мал эмнэлгийн хорой цэврийн хяналт, шалгалт хийх харьцааг зохицуулах чухал хуулийн төсөл орж ирж байна гэж үзэж байна. Малыг эрүүлжүүлэх мал эмнэлгийн үйлчилгээ нь ер нь бол Монголын төр 3 сая иргэнийхээ эрүүл мэндийг хамгаалах үүргээ хэрэгжүүлэх зайлшгүй асуудлаа. Гэтэл 98 оноос хойш мал эмнэлгийн салбараа төр татан болгосноор энэ 20 шахам жилийн хугацаанд малаа эрүүлжүүлэх төрийн бодлого бүрэн алдагдж явган явсаар маш их гохирлыг бид бас амсаад байгаа. Иргэдийн дунд гэхэд архаг одоо өвчлөл эхсэн ч мөн одоо эрүүл биш хүн сэргэлсэнтэй холбоотой гэдэг. Энд эрүүл биш малын мах тодорхой хэсгийг мэдээж хамарч илүү байж таараа л да. Эдийн засгийн хувьд ч хохирлыг бас их амссан. Тухайлбал одоо малын гаралтай түүхий бүтээгдэхүүний экспортын орлого жил жилээр буурсаар байгаа. 2013 оныг чинь 2015-14 оноотой харьцуулахад 26.4 сая доллар, 50 сая долларын тус тус буурсан. Малчтын орлого өрхийн амжиргаанд сөргөөр нөлөөлөж зогсохгүй. Ойролцоогоор 77 сая долларын орлого олох эдийн засгийн боломжийг бид алдсан гэсэн ийм судалгаа байгаа. Тэгэхээр 2016 онд бог малын мялзан өвчин шинээр гарч мөн шүлхий хонь ямааны цэцэг өвчин эргэж сэргэснээр мөн бас 35.9 мянган толгой малыг устгаж нөхөн төлбөрт 5.6 тэрбум төгрөг урдсан сэргийлэх арга хэмжээнд 30 тэрбум гих мэт нийт 62 тэрбум төгрөгийн одоо бодит зардлыг ингээд гаргасан ийм одоо гохрол наацах нь харагдаж байгаа. Харин энэ засгийн газрын одоо гишүүн бас зарим юм яг шүмжлүүлэх юм зөндөл байгаа бох. Зарим болж байгаа юм энэ бас энэ хүнд талхаж байгаагаа бас илэрхийлмээр байна. Сэргэлэн сайд бол богино хугацаанд маш шуурхай ажиллаж байгаад бас талархмаар байна. Саяхан гэхэд оны өмнөхөн Оросын холбооны улстай энэ 4 жилд мал эрэжүүлэх талаар хамтран ажиллах хилцээрийг амжилттай хийгээд одоо Путин ерөнхийлөгчөөр гарын үсэг зурулж чадсан гэсэн одоо ийм сайхан мэдээ байгаа. Ер нь бол бид малаа эрэжүүлэхэд урд өмнөч гэсэн 70-80 жил Оросын холбооны улсаалд одоо төшөж байсан. Мал байтугай хүний эрэжүүлэхтэй ч гэсэн Орос улсыг төшөглөж одоо бид нар асуудлаа шийдэж амжилттай явж ирж байгаа. Тэгэхээр бид ер нь бас цаашдаа Орос улстай харьцаагаа бүх салбартаа бас эргээд бас сэргээх талаар бас бодлого барих хэрэгтэй гэж бас бодож байгаа маа. Тэгэхээр энэ хууль бол одоо 93 оноос хойш 25 жилийн дараа зөвхөн малын эрүүл мэндийн тухай хууль санаачлан энэ оруулж ирж байгаа маш их агуулжтай зүйл. Мөн энэ хууль хэрэгжснээр одоо төрөөс одоо мал эмнэлгийг ингээд босоод огтлцоогоор бас ингээд өдрөдөж явахаар болж байгаа нь бас их зөв зүйтэй юм болж байна гэж хэлэх гээд байна. Хуулийн төсөлтөд танилцж байхад сум дүүрэг мал нийслэлийн мал эмнэлгийн байгууллагууд нь хяналт шалгалт бүртгэл судалгаа хийх, тайлан мэдээ гаргах, өвчин гарсан тохиолдолд мэдээлэх гэх мэтэр бас дасгалгаанд суух бичиг баримт, бичиг цаасны ажил хариуцахад анхаарлаа хандуулсан байдлаар бас захиргааны аппаратыг дамтсан. Электрошүүд 1 минут үгүй. Ийм байдал харагдаж байгаа. Энэ хуулийн төсөлтөд танилцчихад бас зарим нэг юмнууд яг явцын дунд мэдээ сайжруулад явж таараа. Жишээ нь энэ хуулийн төслийн 7-3-3-т эргэн хуулийг идэхэд бусад нутаг дэвсгэрээс мал амьтан шилжүүлэн авчрах тухайгаа гэрээт мал эмнэлгийн үйлчилгээний нэгжид урьдчилан мэдэгдэж авчирсан дарыуда харьяалах сум дүүргийн мал эмнэлгийн дасаг сум дүүргийн мал эмнэлгийн дасагт бүртгүүлнэ гэж байгаа байхгүй юу. Мөн 7-11-1 гэрээт мал эмнэлгийн үйлчилгээний нэгжид урьдчилан мэдэгдэхгүйгээр бусад сум дүүргээс мал амьтан шилжүүлэн авахыг хориглоно гэсэн заалтууд байна. Манай малччин зэрэгдээ сумдынхаа малчтай баян хамт амьдардаг. Бас ураг садан ойр тойрондоо бас малаа баян бэлгэлдэг ийм уламжлалтай. Тэгэхээр эн чинь их тийм бас
сонин юу төвхтэй юу орж ирж ирэлтэй гэдэг энэ талаар бас тодруулмаар байна.